Яа, шөө. Аймар унлаа. Яа, А чи миний хөлсийг хусаад байгаа. Буруу яах. Болоо. Чи энэ дээр орсон. Азтай мом. Одоо гурван сайхан саун цугаад. Тэгээ сайхан хөлсөө. За тэгээ хуцаа. Йоо ёо. Цааш аймар унлаа. Ёо. Яа, сайхан үлдэрч. Зүүн талаар нь дарах гэсэн. Боо ёо, баруун талаар нь дарах юм. Боё наатаар дандаа наатаар дараа пизда чи. Үгүй ламд үзүүлсэн чи яг тэгсэн байхгүй. Юу лам? Яг багш. Би уралдаж байгаа мэдж байгаа юм байгаа шүү дээ өөрөө. Зүгээр одоо гурван сайхан хуушуур ичээд тэгээ сайхан саун цугаал. За тэгээд. Аймар унасан ёо. Байна. А, байна baby. А. Оо, ян дээр ирсэн байж байна. За, энэ араа <laughs> телевизэрх ирсэн байна. <laughs> Зурагтынх. <laughs> За. За ярил. За. Ерөөсөө энэ одоо адуу маллна гэдэг маань бол одоо нөл одоо тийм стратеги гол нь морь уяна гэдэг маань шүү дээ. Боёо. Наашаа. Яриа авч байгаа. Чи энд нэг морины талаар нэг яриа өгөх. Аль морь ярих? A few moments later. Тэгээд ерөөс манай энэ чи ерөөсөө айгүй нүүрэнгээ тэгээд сайхан ярилцлага өгөөд одоо энэ телевизийн сайхан харж байгаа сайхан ярилцлага өгөөд мэндчилгээд юм шиг л би тийч очоод нэг айраг цагаан нэг бодоод тийм ээ. Чи гоё алхтайгаа өгöd чи биш. За. Намайг ярьш, намайг ярьш. За, сайн уу, Боёо? Сайн байна уу? За, манай үзэгчдэд өөрийгөө гоё танилцуулаарай. Намайг Боёо гэдэг ээ. Би энэ галын унаач хүүхэд юм байгаамаа. Мидо хэдэн настай вэ? Хэдэн жил морь унаж байна? Би 10 настай. Одоо тэгээ бараг 10 жил морь унаж шээ. За, морь унах, уралдаанд оролцохын гоёыг бид нарт ярьж өгөөч. Морь унах чинь ер нь бол гоё шүү дээ. Аа, гоё хямартай. Тэгээ морио уян манай энэ уяач юу чинь бас л сэвэн штэ цаач бас л төв зүг штэ. Яг үнэндээ хараа би өөрөө уйж байгаа байхгүй. Энэ хүн чинь бараг ирдэггүй юм энэгээр. Би энэ гайхаад байгаа байхгүй. Өнөөдөр ирсэн явж байна. Би ярин зүгээр яг уу удмаа бодож ил энд бэ. Тэрнээс биш би бол бас Оноо ахын гал дээр тэгсэн л явж явах хэрэгтэй байхгүй. Аа, удмаа гэдэг нь танай уяач чинь танай юу вэ? Манай аав штэ. What? Бусад уяач нар харин манай аавыг яс яриад байгаа. Яг юм удмаа амрааж байгаа гэнэ амрааж байгаа гээд яриад байгаа юм бас үнэн ортой байж магадгүй л. Тэгээ ингээд мөр зэрэгцэн уралдаж яваа унаач хүүхдүүддээ зориулаад гоё ая дууны эцгийн цэнхэр хадаг үргээ. Энэ ихтэй хичээ унаач хүүхэд морь хоёрын тухай дуу байхгүй. Цаа чинь бас л тэвэл ороод ирдэг юм штэ. Харж байгаарай. Чи морь бид хоёрын дуу штэ. Уяач байхгүй. Морь бид хоёр хилээвтэй болно гэдэг чинь. Унаач хүүхэд морь хоёрын дуу. Уяач нь орж ирэх юм. Найзаа найзаа гэж байгаад яг гарахдаа ташуурч байгаа юм даа нүүрлэх юм уу? Аа тий. Юу яагаад та нэг пантогийн нэг эренгээр. Явуулчих. А үгүй би биш ээ, энэ шаргат хийгээд.